Триалончд, механик жуулагчд аа. Та бүхэн амар сайн байцгаана уу? Ургац саяан унац саривн тавтай сайхан намаржиж байна уу? За энэ жилийн үр тариач сайхан ургажээ. Зөө тийм байна. Өстө сайхан ургасан байна. За ерөөхдөө үр тариа бол хураах цаг нь юу болсон биш үү? Тэгин. Одоо маргааснаач одоо ажил эхлэн дээ. За тэгин. За тэр манай хүүхдүүд ч одоо тэндээс ирж байгаа юм даа гоо. Оо ямар гоё юм бэ? Сайхан талбай байгаа ч тээ. За сайн байна. За би ингээ хүүхдүүдэд дагуулад ирлээ шүү дээ. За сайн байцгаа хүүхдүүдэд сайн явцгааж ирсэн үү? Сайн байна. За энэ манай өтөрмийн дараг даваад орч. Сайн явж ирсэн. Сайн явцгааж ирлээ бид. За бид ч одоо ажиллах гээд ингээ бижгэн шажаар хүрээд ирэх шиг хэллээ шүү дээ. За ингээд хүүхдүүдэд өнөөдөртөө амраад маргааш нь ч одоо ажил эхлэн дээ. Оо за. За бүгдээрээ ийшээ явцгаая. За. Өнөөдөр ямар сайхан өдөр вэ те? Харин тийм ээ. Чи ямар тоо сонсож байгаа? Одоо бид. Ава, найс та. Ма. Юу юм бэ? Чамд өгж байгаа маа. Би авахгүй. Би өгж байгаа маа, захиа. Манаха, наашир цуглаараа, наашир. Манаха, наашир цуглаараа, наашир. Энэ намрын хөтлмрийн хүч болсон хүүхэд залуус минь. Өнөөөрөө манай Крокус гүдүвд Улаанбаатар хотоос хамтлаг дуучид ирж диско үдшилтийг хийрээ. Залуучууд тавхны бүгдийн үрч байна. Тиймээ энэ бидний баяр. Олон зуун илгээлтийн эзлийн уулзах газар бүгдээрээ идэлтэ орцороо. Тулпаа өгшөө, дааш.